Нүд болж байгаа. Тэр чинь 10 гэж ирээд хоол унд хийжтэй төс мөс аваагаа би газ нүрэ бодоод ингэ бодоод байна. Хараа. Нүрэ бодож болно. Нүдээ 14-ийн дараа бодоор гэсэн. Цоо тамир арилгалт дээр биш. За өнгөрсөө өнгөрсөө. Өнгөрсөө. Гоё лайн ойр нүргүүд сайхан лайн. Сая би нэг амар хөрхө шар ирвэхээ хараад тэгсэн чи гинт сая нэг дуудуулан явжсэн аа өө би нэр яага бичлэг хийхгүй байгаа аа гэж бодчихмаад амар хөрхө шар ирвэхээ байсан сая тэг явжсан гинт ирвэхээ ирвэхээ над над нисэрээ навчин дээрээ буугаарай. Намайг сайн ачаарай. Төгөө бүгдээрээ ирэх хувцыг хараад чи хараа ээж охины гайхан уу игээл чам шиг би төгөө ингүй ганган байна уу. Оо мэдхгүй дөө байна. Юу гэж байгаа юм бэ чи одоо? Энийг мэдхгүй ч болохгүй шүү дээ. Тэмцтэй манай хэлтэй. Арай арай ёо. Болохгүй шүү дээ. Ингэж болохгүй шүү дээ. За бид хоёр одоо автобусаа хүлээж гин. Одоо цаг 10 хэд болж байгаа гэлээ. 2 цаг 14 минут. 10 2 цаг 14 минут болж байна. Автобус 2:40-оос ирнэ гэсэн. Хүлээгээл байж байна. Өнөөдөр уба хаашаа явах лээ? Амтны өрөөл үзнэ. Аа. Амтны өрөөл үзнэ. Аа тий өнөөдөр амтны өрөөл үзнэ. Би сая явжсанд мартцсан байна. Сая би төгөөгөр агаа амттай юм аваад өг, уух юм аваад өг гэж байгаа уух юм ахуулсан. Аа баяртай агаа. Агаа агаа амттай юм аваад агаа агаа уух юм аваад агаа агаа. Тэр сая жийс ороод ахалсан. Хөөх нүрээ бодо шилгээ явсан чи ямар юм бэ? Би чинь 7 жил шилж үсэн байгаа байхгүй юу? 7 юм уу 6 юм уу? Энэ хоёр айл нэг зүс юм аа. Тэгсэн тасчжээ. Одоо шүлгүү байхдаа тасахгүй. Тэгээ ажил нэг нүд нь болохоор нөгөө нүд нь ингээ бүрэлзээд байгаа ч юм шиг үгүй энэ үрэлзээд байгаа ч юм шиг нэг тийм сонирн байгаа даа. Тасахгүй байгаа даа. Тусаалгаа бол байгаа тусааж байгаа. Тийм байна. Одоо тэгэл хүлээлт. Баярлаа. Би тэгтээ энд ирсэн шорт нэмсэн бэлээ. Хавгнаад байгаа мó яагаад байгаа юм. Мэдгүй ямар ч нэмсэн байсан. Тэр эсрэг тал талын автобусны буудлын дээр сууж байгаа хоёр хүн бит хоёр л айгүй сүртэй хараад ах юм. Аа болчлоо. Түрүү энэ хоёр бүр амар хараадсэн. Юм үзег юм шиг хараадсэн. Бит хоёр л бүр. За за тийм байна. Хараа. Ирэх хувцыг хараад чи ээж охины гайхсан юм уу? Игээл жам шиг би ингүй ганган байна уу? Одоо бүгдээрээ Оо, одоо хараа өглөө. Ирэх хувцыг хараад чи ээж ох юу гэлээ? Гагсан юм уу? Игээл жам шиг би ингүй ганган байна уу? Хараа чи ирээ өвцөө хараад чи. Лэдэ. Мэдгүй энэ дуу амнаас гардаггүй. Тэр мө шар өрөөхөө. Автобус ирж байна. За за автобусандаа сууя. Автобус үлээгээ бага эргүүдчлээ. Ингүй ганган байна уу? Оо! Баярлаа. Ямар вэ? Дасчч юу надтай юм байхад ахаар. Зүгээр. Хараа. Дасчч юу мангар мангар юм яриа л ахаар. Төгөөд бүр ямар ч сэтгэл хөдлөл байхгүй болчих чи намаа ингээ мангар мангар юм яриад тахаар. Тэ. Би дээр төгөөд машин дээр явж байхдаа би ингээ одоогийн нөхөртөөгөө явж гинөө гэдгсэн баггүй юу? Төгөө тоогоогүй ш. Одоо ч тоохгүй. Ой. Ийм их нэртэй ах хэр байдаг вэ? Давгүй. Давгүй. Яасан бэ чи? Ийм их нэртэй ах хэзүү байна уу? Юу нүүр хорсч. Ингээ ганган байхай нөө. Оо. Йоо, сая энэ автобус биш байсан бэ нөөхөө. Би өнөөдөр 90 авц. А чи 90 авцсан юм тарай. Одоо чи надад дуулж өгөөч. Хараа ингэж байгаа. 90 авцыг хараад чи хараа гэд. Ээжи охин ээжи хүү гайхсан юм уу гэд. Игэл чам шиг би гэд. Ингээ ганган байна уу? Аа. Тэ урт мэрчүү жалгаа. Ягаад? Нэг л сонь. Ирээ хувцыг ёо ёо болио болио. Болио чи би болдгоо. Би болио. Би одоо болио болио зөндөө ярьчлаа. Автобус ячваа. Ой. За за автобусаа л хүлээж байгаа юм уу те? Хажуу чи ингээ хөөхөн гэр гигүүлэх ирвэхий чи байж штэ. Авгалдаагаараа. Одоо ингээл дэлбэлэх гээл хүлээгээл дэлбэлүүлэх юм уу? Өө дэлбэлээр хараа дэлбэл. Йоо хараа дэлбэлэх чи сая би яг тэгээ болчихлоо. Сая яг дэлбэлэх чинь юу? Йоо солиотой минь автобус яаж юу? Мэдрэлтэй. Бүр ингээл яг дэлбэлэх гэл ингээл. Йоо. Йоо за солиотой бай. За за за. Йоо автобус ирээ өөр. Дурак юм автобусыг ирүүлээ. Тэгвэл дэлбэлээ дуусгах юм шиг. Йоо сая тэ би юу гэж автобусны буудалд дэлбэлт юм бэ тийм үстэй. Йоо жоохон байж байгаа дэлбэлнэ. Арай өөр дэлбэлнэ. За автобусанд ямарсан суулаа. Сая тэт айгүй инээдтэй юм боллоо. Цаг гар цаг 30 минутын хугацаанд айгүй их юм боллоо. Бид хоёр сая 40 минут автобусаа хүлээлээ. Автобус ирсэнгүү. Тэгэхээр шал өөр автобусанд суугаад 846 гэдэг автобус орно гэж ирсэн тэр парк. Юу л амтны өрөөл орно гэсэн байсан. Тэгэхээр бид хоёр суусан чинь эсрэг зүрүү нь яваа. Тэгээ бид тэр хоёр буудал явж байгаа буугаад тэгээ алхаад төөрөөд аах. Тэгээ алхаа шал уур газар зогсоод хүлээж хүлээж шал уур автобус руу явчихж байгаа байхгүй юу? Тэгээд нөгөө нэг яриад байсан автобуснаас суугаад одоо map харсан чи яг явж гин. Map-н дээр бол нэг зөв автобусны буудал байна, зөв чиглэл байна гэдгсэн. Тэгсэн чинь харин одоо шал өөр тэгэхээр би эдний зүг чиг ойлгохгүй байгаа. Энэ map-н хүртэл эргүй юм биш байна уу? Тэгээ ямар ч гэсэн явж илэн. Сэтгэл хэр байна да. Ярмаар шүү сан төг ажил төрөөж ингээ бийцмаараа 0 ханаага 0 хана 0 хана гэсэн хүний бийц хүний шээс рүү айцсан заяа. Одоо бид Одоогийн хоёулын нөгөө удаан зогсдог автобусны буудлаар одоо ирж ивэл яг уу. Йоо, сая бит хоёр энэ автобусны буудал дээр Зогсдог. цаг гараа хүлээсэн чи энэ зогсдгүй юм байна. Зогссонгүй сая. Тойрцсон аж. Одоо ямарчсан замдаа явжлаа. Айгуу чи. Хараа өсөдөн. Би чадсан бахар өсөдөн. Би шарсан бахар өсөдөн. Хүйтэн гамгаар. Итгэдэгтэй би сэн өсөдөн. Хараа. Аяа. Хэдэд байгаас. Ой. Төсөдөн хараа. Ага. Аа, ага, амтай маадаг ага. Ага, хоол авдаг. Опа, гурилтай шилдээ. Опа, шарсан мах идээ. Аа. Опа. Хоол аваад өг. Опа. Юу гэдэг тэглээ? Юу гэдэг юу гэдэг тэглээ тэр дууч. Өсөөдэй наава. Тэр гоё үг хэлээж. Ямар гоё үг. Юу идэх юм гэнэ. Гоё үг хэлтэй. Юу идэх юм бэ? Ах нь аваад үгийг. Гоё гоё үг хэлээж штэ. Гоё гоё юу идэх юм бэ? Гоё шарсан мах идмээрэн, хүйтэн гом идмээрэн, чавчи идий, жантаа гом идий, үхрийн мах идий, бууз идий, хуушуур идий, салаад идий, гом идий. Хойд энд ирсэнээс шинэгч гоё мэдсэнгүй тийм. Би бол энэ Солонгос тэрэл гом мом идэл, лаг лаг юм идэл байх юм болов гэсэн чи бидтэй сонирхолтой идэж үзээгүй хоолуудаа идээд байгаа л та тий. Юу? Юу одоо бид нөгөө юу идэж үзмээр байгаа. Нэг тийм дотор нь дахиад нэмэх байд юм уу, гахаа нэмэх байд юм уу хийгээд ширнэгэ бүрээд шараад тэнгуүлээ тэр нөгөө нэг юм юм тунгалаг юм чихэрлэг чимшиг нэг тийм цагаан сов цагаан биш тунгалаг соустай. Би тийм тэрийг идэмч үзмээр байгаа. Дээр нөгөө бит хоёр латаг орлоорсон шүү дээ. Тэгсэн чинь тэн дээр хүмүүс тэрийг идэдсэн байхгүй. Тэрийг жантайгаа өмнө тэгээ халуун ногоотой их садаа шүлтэй их садаа шүлтэй зүг тэрийг идэдсэн. Юутай юутай. Яг дахиад нэмэх юм уу гахаа нэмэхтэй. За. Тэнгүүтлээ нөгөө нэг ийм шар ямар бүрэн шарцсан. Тэнгүүтлээ дээр нь ингээд тунгалаг ингээд соустай. Тэгээд тэрийг хүм ийм том том юм. Тэгээд хүмүүс тэрийг хайчилж идэдсэн. Тэг гэдмээр байна. А тэрнээс өмнө тэгээд би дахиад нэг юм байгаа. Би тэрийг ирсэнээс хойш ерөөсөө идээгүй байгаа. Би ирсэн найзууд болгондоо бүгдэнд нь л би энийг ярьж нэг ч миний яриаг ойлгохгүй. Юу заяа юм тунгалаг цагаан савтай заяа. Би нөгөө мукбангаас үзсэн байхгүй юу? Тэгсэн чинь хүргэлтийн бүх хоол нь тунгалаг цагаан савтай байдгийн байна. Тэнгүүтлээ ингээд гой ингээд гой халж халуун ногоотой заяа өтгөн соустай дотор нь дог бүгэтэй тэгээ ингээ бүнтүү өргөн бүнтүүцтэй тэгээ ингээ чизтэй чиз нь амар ихтэй ингээл цууралдаал тэгээ дотор нь сүндэ мүндэ их байсан байхгүй. Гэтэ хий сүндэгийн зүр хийцэн юм шиг байгаа. Тэгэл амар гой гой хэмтэй дотроо дотроо зөндөө юм байсан. Тэгэл тэрийг ингээл савгтаж авч идэж идэж мэдээл оо тэр аа тэр мукбанг оо бэлсэд байна. Амар гоё. Тэрийг ингээд нөгөөдөлдөө ингээд найзууд майз намраа мамраад хэлсэн түн хандаа манд хэлсэн ингээ ойлгохгүй байгаа. Юу юм болоо? Тэр биш үү? Тэр биш үү? Тэгээ би нөгөө нэг орчуулагч охиндоо хүртэл хэлсэн. Тэгсэн чинь тэр юм болоо, биш юм болоо гэл ингээд ойлгохгүй байгаа. Ингээл нам ойлгохгүй байхгүй. Чаас маань нөхрөө нь юу гинэ хайраа гэл асуудаг. Тэгэл ингээд яран дахиад ойлгохгүй. Нам ингээ ойлгохгүй байгаа. Би тэрийг л идчихмээр байна. За бит хоёр ирсэн байна. Юу ихлэ. Юу. 10 минут талах нь гэлөө. Чи 10 минут. Тэг одоо нэг 10 минут талахаа тэгээ орно гинэ. Би нэг 10 минут алхах нь уу 20 минут алхах нь уу? Ойр салхачаал орно доо. Тэгсэн чинь энд ирсэн чинь амар гоё. Өө яг нэг тийм хөдөө ирсэн юм шиг бүр үү тэг мод зод үн. Хэвээ янз юм байна. Чи ч гэсэн дөөрэж л байгаа байхгүй. Энд яа битэр мүзүгийн амтны өрөөлөн дээр ирлээ. Өсөр алхаж ба. Жог өксөөрл тий. Яг энэ дээр яг энэ гой чиг миг үнэртсэн гой ногоо могоо навч үнэртсэн. Яг энэ дээр гой хонь ямаа майлал бууц үнэртэл нутагтаа очлоо ч ерөөсөө. За бид хоёр одоо нөгөө нэг газраа ирсэн, парк дээр ирсэн. Тэгсэн чинь нөгөө нэг тикет авах гэсэн чинь 2000 ян гэж байгаа байхгүй юу? Вон гэж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь айгу юу капитан нөгөө нь бэлэн мөнгөнд дууссан. Карт уншуулъя гэсэн чинь дандаа IC карт уншина гэд. IC карт бид тэр IC картанд байдгүй. Тэгээ хандаатай хариулсан чинь хандаа цаанаас нь шилжүүлээд тэгээд авахар болоод байж байна. Яс ярьдсан чи? Аа, дансныхын дугаарыг авалцсан нэ. Одоо хүлээж. Аа, энэ нөгөө юу зүү топ дээр гардаг шин. Тийм тий. Аа, чи энэ том амт юм бэ? Энэ нөгөө булаг гэдэг юм юм. Юм уу? Дорог. Бороо биш ээ. Энэний үсээр нь шүүб хийгээд идэг шин. Тийм үү? Хм? Тэр пони байна. 내가 있을 때는 말 채워주세요. Энд ямар ч нэг хөндлөө алхаад байгаа. Пони, пони, пони. Аа, гэр харахгүй штэ. Samuri Samuri Scarl Нэг шар шар хөлт юм шүү дээ. Дээр дээр зөндөө шар хөлт юм жижигхэн сайн хөлт. Энэ доор шүү дээ. Оо цочоо гарсан. Энэ араа. Сүүлээр бас өөрийгөө ороож мороодсон юм шүү дээ. Ямар жижиг. Оо бааж. Оо яа. Тийм ээ. Тэр дээрээс нь аюу бааж. Өсөө маяж чадлаа. Юу жижиг гэж. Дээр зайн хүрээд ирсэн шүү. Юу соногцсон юм бэ шарнууд чи. Яа, Сонин нүүр тэгтээ ямар мөрт. жижиг юм. Энэ угаасаа юм жижиг юм байт юм уу? Тийм байна. Ямар орцсон юм бэ? Аа. Энэ үнэний төрлийн амьтан байна. Ваа, ямар хөөрхий нөгөө 9 сүр тэмдэг шиг юм хөөрхий. Том ч юм бэ. Аа, энэ солонгос үнэг. Хэрэг солонгос шиг. Солонгос үнэг. Тэр энэ Африкийн дээд хэсгээр амьдардаг. Аа, тийм үү. Fennec Fox. Fennec гэдэг чи юу лээ амар сонсч ирсэн. Fennec Fox. Энэ үү юу вэ шүү дээ? Кумбу бандад гардаг Fennec Fox шүү. Аа, Гаргадаг л шүү дээ. Тэр нэг нь хөвтчихэв. ой, тийм жижигхэн юм шүү. Тэр нэрээ тав энэ ач охин юм уу? Ваа, ямар Нам унтчих. улаан гэрэлцтэй. Зүүдэлж мөдөлц. Нийчгэлж бичгэн за. Тэр цаана дахиад нэг байна. Үүрнүүд нь эдгээр юм шүү дээ. Шөндөө оруулж моралдах. Тэгэхгүй л эдэр үсэр гараа явчих бол тээ. Яана бид наацгүй. За энэ Тимон байна. Ямар царай мут юм бэ? Яана цэцэн наацгүй гэх. Үсэ. Тэр тэр яагаад байгаа юм бэ? Юу далах гэдэг юм бэ? Юм идээд байгаа юм уу? Үдээд байгаа юм шүү. Гинт намайг ирсэн чинь нэг юм долоогоод байна. Үдээд ажиллаад байна шүү дээ. Яана ямар инээдтэй юм бэ? Тэр улаан үрт. Ямар юу? Ямар том мом юм бэ тий? Ямар юу юм? Час улаан мулаа юм. Юу айч вэ? Баач уу сая нэг юм унцлаа. Тэрсээ цаанаас нь дахиад нэг ирж исэн. Тэр цаана байсан. Тэр цаана ч гэсэн байна шүү дээ. Аа энэ бүр том юм биш. Бүр том хэмжээтэй. Зөө зөө. Тэр яасан юм тийм шоронд юм шиг. Шоронд байгаа юм шиг байна. Цааш ингээд торомт хэцүү байдаг байх. Бүр өөдсөн биш наач. Тэр тэр. Хараа та. Оо тэр хил мэлээ гаргах зэвч чинь үү яаж. Оо тэр цаанаас нь юу бууха тэр тэр Монголон гэж. Монгол том бор юм буугаад ирлээ шин. Тэр цаана яг цоохорно шүү дээ. Энэ нааш тийм мууртай адилхан тий. Бас муурны л өвөг эцгэлтэй. Тэр доороос хардаг. Тийм байна тий. Энд цааш явж доош буучих юм шиг. Яг ирсэн чинь нөгөө хоол идэх гээд аваа явчихлаа. Аа л зөвөн тийш яв. 아, 지금 빨리 올라가는 거구나. 오토바이 보자마자 따라서. Сая үний нор тавьчихсан. Харин Чи тэгээд эмхтэйгээ харахаар ч лөө өдөө дэлгийдэг чинь. Ракун. Рок гэдэг. Манай Guardians of Galaxy үзлэн сайн мэдэн дээ. Тэр нэг юм л юу л юм да. 탈출하고 싶어. Яагаад ингэ хоёр тийш. 새봐 엄청 조그매. 참새 새끼야 새끼. Тэр түрүүн тэр дээрээс харчаад уух энэ юу вэ гэж чинь шувууных нь үр өндөд юм шиг байна. Баавга биш үү? Биш юм уу тэр? Амар яриах. Энэ нүү би тэрийг баава гэж ирсэн баг. Хөрөөс мөрөөс. Энэ хөр ийм тэм цагаан шувуу байна. Тэг ингээд шувуунууд. Аа энд илүү зөндөө байна. Эднэр эднэр. За энд ийм юм юмт байгаа гэж байна. Фламингоны төрлүүд байгаа юм байна. Дөрвөн төрлийн фламинго цагаан, жоох ягаан. Тэгээд хоёр бүр улаан байна. Хум байгаа юм байна. Хоёр төрлийн хум байгаа. Mute swan. Доотлынх нь болохоор Whooper swan. 이거 돌릴 수도 없지 않나? А тийшээс явах юм уу? Тийшээс яваад агуу байна. Хаал хаал өнгөрөхөс арай асах болох тий. Яа. Сүх хүү. Энэ дотор ингээл битүү шувуунууд. Тэр фламинго байна, тэр фламинго байна. Энэ дагисүрэн байна. Нисч. Ойлцоо. Цэрээ, цэрээ. Ямар балер зэрэглэх юм бэ? Сэрбэг юм шиг. Энд харуул тэнд улаан тот байна. Тэрүүр баган тотнууд байна. Энэ ард улаан тот. Уул. Хөө. Ямар том юм бэ? Арай л том. Ногоо. Үү тэр нөгөө том том тотнууд шүү дээ. Энэ бас байна. Энэ бүр том байна. 나무 넓어요? Мм. 나무 넓어 밥 먹으러 갔나 봐. Энэ нөгөө энэ нөгөө залах амар удаа хөдөлдөг. 아 여기 있네. Энэ тэнд шүү тэнд зүгтсэн унтчих шүү. 여기서 여기. 어 Энд 저기 зүгтсэн унтчих. 응 보여 Зүг 보여. тавх дээр гардаг шүү дээ. Ээ, зүүн зүүн. За орлоод байна шүү. Бар хэрэлдэт ам шүү. Наш тогс шүү дээ. Тогруу, тогруу гэдэг шүү дээ. Арайч чөөх шүү. Яалгүй энэ шүү. Тогруу байна. Энэ зебра. Харахгүй болсон чинь жоохон бүдгэрчлээ. Гэрт дотор нь байран дотор нь баг дуу яваад байна. Бас арайч. Тэнд дахиад нэг юм алаг одоо мар шиг л байгаад байгаа юм да. За энэ 852 одоо болоо. Арай арай. Сая ирэхэд бас нэг цагт 30 минут хүлээлгэсэн. Одоо буцахсан нь бас хүлээлгээд бас цаг гарan бол хангалттай болчихлоо тий. Одоо болио доо. Одоо ямар ч хамаагүй автобус ирэхээр цуугаар дамжихаас хөлдлөө юм баг гадаа ажил орой борм сэрүү орчлоо. Нэг муга жиндүү олчлоо. Хөлдлөө. Арай арай. Йоо байж нэр хөлдлөө. Хөлдлөө хөлдлөө хүүдэн байна. Одоо ямар ч хамаагүй автобус хурж ирэхээр нөгөөдөл нь болохоор яг ингээд цагаасаа өмнө ч юм ч юм уу те эсвэл яг цагтаа магтаа ч юм уу ирээд байгаа байхгүй. Зүү юм. Энэ мө 852 л байхгүй. Автобусныхан жолооч молооч нь айгүй муухай ааштай түрүү намайг ирж явах зам зангисан ш наам. Одоо би ч миний л буруу л та. Тэр бол миний л буруу л та. Сонсогдохгүй хагаар хүн байхгүй юм чинь гэж одоо дууга чангалцсан байсан байхгүй юу. Тэгсэн чинь арай ойрлоодсон. Тэгээд би дууг багсгасан. Надад сонсогдохгүй байсан бичлэг тэр ахад сонсогдоод байсан юм шиг үлээ. За тэр ах вэ хөлдлөө хөлдлөө. Камер юу юм бэ? Батарей дуусна. Тийм ээ, батарей дуслаа. Яа, камерны батарей дуусчлаа. Дуусчлаа. За. Бид хоёр ийм мах шардаг газар ороод ирсэн. Тэгээд үнгүй юм байна гэж авсан. Одоо ингээ махныхаа тийм хязгааргүй. Одоо энэ хоёр гурван төрлийн махнаас хязгааргүй. Тэгээ панчаанаас хязгааргүй, ундаанаас хаягаараа ундаанууд нь хязгааргүй. Тийм байна да. Яг амар мах идэ гэж бодож ирсэн маа. Зөвл газар ороод ирчих. Тэр явж байгаад ийм нэг юм төв гудам шиг юм байна. Шоу моуны гудам, худалдаа авалт юм. Тийм автобус хайж явж байгаа гэж байна. Одоо хоол идээ амар өлсөж байна. Тэр өглөөнс хойш өглөө 10 мараас хойш юм л юм илүүгээ явж ирсэн яг л гой таарсан. Миний будаанд шунж байгаа энэ залуу хараад байгаарай. Одоо бид нар ч нөгөө нэг юм идсэн, айгүй сайхан ааштай дээрээ тавьцгаацсан. Аа ядаргатай. Таккальби бас юу байд юм бэ? Бас ингэж өөртөө ингэж менюг нь зохиогоод бас авч иддэг юм бэ? Хийж иддэг юм байна. Яг ийм юм ийм том тоогоо. Бид нар одоо энийг идэл болиё гэсэн л хоёр хүн байна. За за одоо тэгээ бид хоёр унтах гэж байна. Ирсэн байна. Сая орж ирч манай хоёроос юм захиалаад идэх үү гэ би тэр цэдэглээ хоёроор идэхгүй гэх. Тэгээ болж байна. За тэгээ амтны үрэл ингэ сонь сайхан бол ерөөсөө би амьдралд анх удаа ямаг тэр торон дотор байна гэж бодсонгүй. Хар ямаа торон дотор байна. Тэгсэн хажууд дахиад өөр нэг өнгийн ямаа мамаа. Тэгснэ нөгөө нэг манай Монгол зүгээр сайхан хөдөө ингээд хааны гой таардаг хөрхөн тогроо могроо штэ. Тэр мөр бас ингээд торон дотор ингээд парк юм, зоо парк юмтан болоо байж идэм бэ. Айгу хэцүү. Харахаар өрөв. Тэгсэн чинь хаанда Эба хоёр бас очиж исэн. Тэгсэн чинь айгу Эба харал майлаа л гэсэн гинөө хар юм. Тэгсэн чинь хүмүүс нь бараг тэр нөгөө нэг арслан марслан харж гайхаас илүү хар юм харж баярлаад байдаг гинэ солонгос хүмүүс нь. Мэдгүй. Тэгж бай. Тэгээ сая бид манай хоёр хүүхдээ усанд оруулаад төгөө битээр жоохон харцууга. Яасан хөөх юм гэл манай боцгос үзэг яриа. Тэг аавыгаа ярихгүй бол уйлаад байгаа юм чинь. Тэгэл аав нь яриад эхлэхгүй. Тэгэл дуугаалч. Өөр янз янз одоо бид тэр маргааш өглөө эрт босоод Costco орж үзье гэж бодож байгаа. Чишээ орноо. За тэгээ баяртай. Сайхан марцгаагаарэ. Bye.